Скандинавийн орны цас мөсөхтэй оронд анхлан дэлгэрсэн community house буюу хотол бүлээрээ нийлж амьдардаг энэ төрлийн орон сууц хаусын төрөл нь минимал загвартай, ашиглалтын зардал багатай, сэргээгдэх эрчим хүч ашигладаг, байгаль дээлтэй, эко технологийн дагуу Монголд анх удаа бүтээгдэх юм. Энэ төрлийн хаус нь тойрог, дөрвөлжин, хексагон хэлбэрүүдээр баригддаг. Гадна талдаа хувийн эзэмшлийн талбайтай бөгөөд айл өрхүүд дундаа дундын эзэмшлийн талбайтай. Дөрвөн үлрэлийн мөнх ногоон цэцэрлэгт хүрээлэнтэй бөгөөд бусад хаус хотгнуудаас ялгарах давуу тал нь community буюу хотол хөршийн холбоо үүсгэн хамтдаа амьдралын чанараа дээшлүүлж, ад чаргалаа хуваалцаж, төрөл бүрийн арга хэмжээ зохион байгуулах боломжтойгоор давуу талтай. Айл бүрт хоёр автомашины зогсоол оногдох нь хотын төвийн ямар ч үнцэнтэй хотгонд байхгүй боломж бөгөөд айл өрхүүдийн дундын цэцэрлэгт хүрээлэн нь шилэн пирамид дээврээр нэгтгэгдсэн бөгөөд шөнийн одод цэлмэг тэнгэр нарны тусгал юундж алхахлахгүй нь үнэхээр гайхамшигтай мэдрэмжийг танд өгөх болно. White City танд энэ үнэлэх аргагүй үнцэнтэй зүйлүүдийг насан туршид тань бэлгэлж байна. White City Монголын хамгийн анхны community house хотгон.